За явсаа. 30К. Easy 30К. За баярлалаа. За баярлалаа. Аа, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. За өнөө мэнд. Аа, орой мэнд. ээ. Ясэ. Яагаад ч вэ? Ямар нэг үзэл шаардлага юм байхгүй. Аа, дуу дуулна, шүлэг уншина. За, шүлэг уншина. За, чиний хувьд тэгвэл 30 мянган төгрөг хэр их мөнгө вэ? 30 мянган төгрөг үү? Тийм. Их мөнгө шүү дээ. Окей. За, тэгвэл хамгийн best нь юу гэлээ? Шүлэг. Оноо алдаа хоёр алаглах орчлонгийн нийцний тавган дээр орчин цаг бидэн хоёрыг унтлын тухайтай тэнцвүүлж үзэх. Ойртож буй 21-р зуунд охин хонгор үр минь ээ. Зүрх сэтгэлийнхээ халуун голоос зүүлттэй явдаг охин чинийхээ зүсийг харалгүй өдий болтол би зүтгэсэн чигтээ ганцаараа мацлаа. Ганц мод гал болдгүй, ганц хүн айл болдгүй гэж өвгөд үеийн сургаал байдаг. Өнөө болтол би айл болсонгүй. Очих замынхаа үзүүрт хүрсэнгүй, оргил дээрээ тухаатгасангүй, орчлон уудам би өчүүхэн, оноо бага, алдаа их ээ. Хэрвээ намайг сайн хүн байсан юм аа гэвэл бүү үнэмшээрэй. Хэзээ ч гэсэн юм үнэнээр нь дээр. Охиноо тохойн чинийх нь нялхад нь орхиод явсан наав сайн хүн байж болох уу даа. Үеийн хэндэм нарийн сайн хүн олон байсан юм. Энэ үүнийг чи надаар биш бусдаар хэмжээрэй. Үүр сүрээр чамайг бүүвээл суусан ижийгээрээ хэмжээрэй. Үхлээс чамайг аварч байсан эмч нараар хэмжээрэй. Аав эсийг заасан багшаараа хэмжээрэй. Амттныг хэдүүлж өнгөтнийг өмсгөж аавын чинь оронд аав болсон ард түмэн чинь сайн хүмүүс байсан юм шүү. Эцгийг чинь харин муу эр байсан юм аа гэвэл эсэргүүцэх хэрэггүй. Бодох хэрэгтэй. Битгий өмөөрөөрэй. Битгий гутраарай миний охин. Би муу эр байсан юм. Үнэн. Тэмцлийн сэлэм шиг эд насандаа би тэрэгний морь шиг мөрөөрөө гэлдэрч нутгархах үзэл эрдэмгүй бүдүүлгийн өмнө нуруу бүхийн өнгөрсөн би муу эр ээ. Хэлгүй бага ясны халдварт өвчин шиг хэвлэл радио сургуулийг гутааж үсэг бичгийнхээ мянган жилийн эх соёлыг үгүйсгэж байхад тэмцэж чадаагүй би муу эр ээ. Уянгат хөгжмийн оронд эстрадын ханиалга халдаж байхад уран зургийн оронд эрээн шоврлого дэлгэрч байхад утга зохиол ганц хэвийн номлол болж байхад ус болгосон юм шиг дуугүй явсан би муу эр ээ. Ийм муу эрчүүл миний үед их олон байлаа охин минь. Ирээдүй танаа энүүний учир ичиж байна миний бие, миний үе. Гэвч юм мэдэхгүйдээ ингэж дуугүй байсан юм биш. Тэвчээр минь дэндээд алтанхан цагаа нь алдсан юм. Зэвсэг онилож хил өнгийсөн дайсандаа бид дийлдээгүй байтлаа зэрэгцэн сууж хундаг өргөсөн дампууралтаа бид дийлдсэн юм. Хүн төрөлхтний ядуурал хөрөнгөт нийгмийг алгасны минь гай энэ дампуурал. Магадгүй та нартай зүг бас хэлтэхий гитар балбаж майлах мэт дуулж ёолих мэт бүжиглэж байхыг хэн байг гэх юм. Цаг зуурын урсгалд та нар бас дийлдэж цас борооны хонь маш шиг хуйлан давхих уу? Африкийн пирамид, Пасхийн хөшөө, Инкийн дуган шиг ажрахгүй зогсож үе цагийг туулж чадах юм уу? Байгалийн олон галмын хаанчлалын өмнө бас л та нар бидэн шиг толгой нэргэж байгаагаа байхгүй гэж байхгүйгээ мартаж маргаж батлах гэснээ нь илбэж муулсаар өнгөрөх үү? Өөрийнхөө сүүдрээс айсан хүн шиг өвөг түүхээсээ бас л айж буруу бүхнийг өмнөх үе рүүгээ ч гэсэн бурангуй өдрүүд үргэлжлэх болов уу? Насаар ахмад бүхнийг юм мэдэхгүй гэж надаас л соёл иргэншил эхэлж байна гэж энэ үеийн минь олон олон залуу хүн шиг эргүүтж та нарын үе бас алдах болов уу? Хонгор охин минь, чи мэдтүгэй. 21-р зуун та бодтугай. Хожмын та нарын бие хувцас хоёр чинь шинэ болохоос биш хорвоо оюун ухаан хоёр шинэ биш шүү. Эргэх цагаар хувцас загвар хоёр хуучирдаг. Эрдэм жадал хүний ухаан хоёр хэзээ ч хуучирдаггүй. Энэ бидний үе учрыг нь олохгүй олон нээлтийг эрт балрын хүн төрөлхтөнд үлдээсэн юм шүү. Магадгүй та нарын үйлээ үзэж нээх зарим зүйлийг манай үед хэн нэгэн чимээгүй нээж байсан ч болох юм. Гагцхүү энэ үүнийг та нартай зэхэж гарыг чинь эл захидлаар эренчний чойном батгав. За. За баярлалаа. Яха тий, тэ. Акцентгүй л болцгоос давгүй хоолой байна. Тийм ээ. За даа бас давгүй хоолойг нь үнэлэм үнэлэмз. За баяр. За баярлалаа. За. За guys, түр хүлээж байгаарай. Яг энэ хавьцаанд ингээ манай чинь Instagram гараад ирэн заяа. За энэхүү Instagram-ыг газ ороо follow хийгээ 30 мянга болгохыг guys Instagram дээр хэдүүлээ. За тэгэнгүүтээ Instagram 30 мянга болоо шаангуут нь мань та нарт тэр дундаас нэг Instagram followers дундаа тэр сая төгрөгийн giveaway зарлая. Ойлгосноо guys. За тэгээ Instagram follow дээр баярлалаа guys. Баяртай. Бичлэгэндээ орцгооё. Yeah. Гэн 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 гэн. Э Снүүп байх. Мөн үү? Мөн. Би тэндээ sub дарсан шүү дээ. Баярлалаа. За чи намайг инээлгэж чадвал надаас 30к авч болж байна. Яг хэлэх үү? За нэг юу л За эхэлсэн. Нэг ингээ үсчин байдаг байхгүй юу? Миний ус өмнө ингээ ийм байсан юм. Ингээд нэг үсч орч яг үсээ тоглоо шүү дээ байхгүй ингээд ингээ авчихсан юм. Тэгэл би уурлаач гэж нөгөө нэг юу жоохон ахуулж гэсэн байхгүй тэгс чи бүр ингээ халзлаа хийцэн юм. Муулцлаа. Тэгээ мөнгө өгөөгүй шууд гараа явчихсан би. Нэг чи. Нэг чи. Ингэж л шүү дээ. Инээж л шүү дээ. Инээ гэж гэж. Йоо. Захлаад инээлэгчдэг лас чи бүр намайг. Йоо ёо ёо. Ядж байхад ах нь инээд муутай гэж хэлэх үү? Одоо инээц чи дөөгүй дээ те. За явсаа. 30к. Easy 30к. За яаж. Загнаал 30к ш дээрээсээ те. За. Buff. More power. Анда! Аа! Анда! Юм бэ? Одоо иш байна. Мөө мөн мөн. Мөн бэ? Муу юм уу? Аа бичлэг хийгээгүй Аа, Аа. Муу юм уу? Юу хийж байгаа юм уу? Юу? Stream хийгээгүй дээ. Stream хийж. Challenge биелүүлье. What? Тэгээд юу ч хийж болно. Үгүй дуулж болно, бүжиглж болно тэгээ бас. Тэр дуракийг хардаа. Юу гоцоод байгаа л гэж авчихлаа. Хөө вэ нү? Юу хөө? Тогооны юу? Тий. Ам байна ямар ч. Байгаа. За ингээд Сибэт сайхан пад хар болж чадах юм бол би хүн хүний 50 50к өгье. Really? Okay. Бас хар штэ. Бадан хар. Тэгээд аймар real хар штэ бас. Аа мэдсүүдтэй байгаа. За агаа. Мэдсүүдтэй байгаа. Happy birthday to you. Happy birthday to you. За. Аа энэ өдөр аймар хүн. Өнөөдөр бол дашны болон юмтай өдөр. Йоо. Код байна. Нүүрээ зурж болно. Миний Үгүй ээ, бүтэн хав хар. Ийм хар, ийм болно ингээд. Ийм хар болно. Яагаад ингэж байгаа тай той? Яг нэг тийм яг Би ингэж. заагаад юм аа sorry. Яа, за баяртай. Баяртай. Аа байж. Маа. Энэхүү бичлэгийг Эвен тэтгэж буй CS Skins-тэй баярлалаа. Энэхүү сайт нь яг яадаг сайт юм бэ гэвэл заяа та нар case battle хийнэ, upgrade хийнэ, exchanger хийнэ. За case battle нь яаж хийх вэ гэвэл та найзтайгаа эсвэл дуртай streamer тэйгээ case battle хийж болж байна. Upgrade хэсэг нь өөртөөгөө муу item ыг сайжруулад авах боломжтой. Оо, exchanger хэсэг нь өөрт байгаа тухгүй item ыг дуртай item аараа солиод авах боломжтой. Оо, ер нь бол их боломжийн гэсэн үг шүү дээ. CS:GO skins хутга болон бууны skin ий сайтаа л гэсэн үг л дээ. Ерөнхийдөө бол шууд хэлбэл тийм. Snoopy гэсэн promo code ыг ашиглаад 50 цент бөгөөд депозит бүртээ 10% бонусыг. Аваарай. Амжилт хүсье. Snoopy. Яагаад юм бол. Яаж яхад ямар балаа барцсан царайтай хүүхэд вэ чи? Дахиад саяныхаа дуургууд би ална шүү. Яа. Энэ үнээр байд юм бэ. Чи яг зүгээр байж яг ингээ байгаагаараа хар даа. Йоо. Яа. За ингээ заяа. Намайг инээлгэж чадвал 30к заяа. Үнэхээр тулцаа вирус үзүүлэх юм бол 50к болж байна уу? За, инээлгэж чадвал 30к, тулцаа авьяасаа үзүүлвэл 50к гэнэ. Инээлгэж чадвал. Аа. За дуулчих л та. За маа найз дуулчих гэнэ. За дуулчих. Тоглож. Мэ. Мөнхийн ариун усыг олох гэж ижихэн өрхөд гарсан ч биш дээ. Мөрөөдлийнхөө зүрээс атгах гэж хүний нутаг зүтгэж ил явна даа би. 200 насыг наслах гэж хүний нутгийг зорьсон ч биш дээ. Хоёрын хоёр нарыг үзэх гэж алаг дэлхийг Хүний За дуусаа. Хэвээ шааж өгч байна. Яах нүгээс асуудалсан чи. Юу гэнэ? Шааж өгч байна гэнэ..